Монгол төрийн алтан жолоог 44 жил барьсан их өдрөдөх жимжагийн зэтэн бол хэмээх агуу хүний туулсан амьдрал гавьяа зүтгэл нь он жил улиран олсон ч Монголын ард түмний хувь заяатай амин сууцаар холбоотой хэвээрээ гойлээ. Ард түмний хайрлаж төрөн дээдсэн түүний хүнлэг нэрэнгүй их оронч зам төрхийг Монголын ард түмэн өгүүлдэг. Өгүүлсэн сэтгэлийн учир нь гэвээс Монгол үндэсний ахуй амьдрал, шинжил ухаан соёл боловсрол, эдийн засаг сэргэн мандаж Чингисээс хойш мартагдсан монгол хүн дэлхийд дахин танигдж сэнгэл жаргалын манлайг эдэлсэн цаг үеийн эзэн нь Юмжаагийн цэдэн бол буюу 20 дугаар зууны Монгол улсын хагас сууны эзэлсэн цэдэн балын эрен үе билээ. Цэдэн балын эрен үе. Юмжаагийн цэдэн бол Увс аймгийн Давс сумын хандгайтын цагаан бургас нутагт луу жилийн 1916 дугаар оны 9 дугаар сарын 17-ны өдөр мэндэлжээ. Юмжаа заяанаар хүүтэй улсны дараахан нэгэн мэрэгэн ламтан ирж танай гэрийн тооноор 5 өнгийн солонго татж явахыг үзээд би ном айлдав. Танайд тэнгэрийн заяад хүү мэндэлжээ. Хүү чин хар нил хараан гэрээс гарч алс хол одох юм байна. Их эрдэм ном сурч явсаар байгаад аяндаал Монгол улсын эзэн хааны суудал суух юм байна да гэж айлджээ. 10 настай хүүг лам болгох гэтэл дээлийн шар даавуу олдсонгүй. Ингээд ээж нь түүнийг сумын баг сургуульд өгчээ. Тун удлуугүй аймгийн гэгэрлийн хорооноос цэдэн балыг зөвлөлт холбоот улс суралцуулахар явууллаа. Ангийнхан хамгийн додны найз Александр Анисимов, Николай Ефремов нар дурсан ярихдаа бид цэдэн балыг Володя гэж дууддаг. Хөгжмийн үдшилтэд хамдууч нь цэдэн бол Чайковский, Глинкийн хөгжмийг биширдэг байсан гэжээ. 1936 дугаар онд маршал Чевсэн сургууль дээр нь зочлон ирэхдээ цэдэн балыг анхааралтай авч 10 рублээр шагнасан түүхтэй. Төгссөний дараа цэдэн балыг 3 шалгарсан оюутны хамт Москваг үзэж хар далайгаар аялах эрхийн бичгээр шагнажээ. Москваар зам цэдэн балтай хамт нэг купенд Японы генерал Шиого Хасабе явсан түүхтэй. Энэ тухай цэдэн бол өөрийн тэмдэглэлдээ Шиого Хасабе Японы генерал би Москва хүртэл буйхаа галт тэргэнд түүнтэй цуг явсан юм. Тэр Япон хүн орсоор маш сайн ярьдаг байлаа. Тэгээд Чингис хаан бол Япон хүн байсан. Солонгосын хагас сарлва манжуураар дамжиж Монголд ирээд Монголыг нэгтгэж баруун зүгт дан хийхээр явсан юм гэж ярьлаа. Тэр таамаглалын би нясаасан. Бид хоёр Москва хүртэл бүтэн 7 хоног энэ тухай ярьж явлаа. Чингис хаан бол бие хүний хувьд гарамгай авиас чадвартай хүн байсан. Өдөрдөн явуулсан дайнараа дэлхийн гарамгай жанжин болгон харуулсан. Гэхдээ энэ нь хувийн авиас чадварын иш үндэс болгон Чингисийг ба түүний хийсэн байлдан дагуулалтыг өргөмжлөн магтаад байсан үгүй ээ. Монголын ард түмнийг нэгтгэхэд тэрээр дэвшилт үүрэг гүйцэтгсэн маргаангүй. Харин Ази, Европын ард түмнүүдийн эсрэг империалист дан хийснээрэн харгас үүрэг гүйцэтгсэн юм. Тэр үед марксист сургаал байгаагүй мэдээж сайн авиас чадвар дангаараа юу ч биш авиастай чадвартай хүнч харгас үүрэг гүйцэтгэж чаддаг шүү дээ. Гавантууны армийн тэргүүлэх генералуудын нэг байсан Шиого Хасабе дэлхийн 2 дугаар дайны дараа зөвлөлтийнхэн долзлогдож 1953 дугаар онд хорих лагерт нас баржээ. 1939 дугаар онд цэдэн балд яаралтай эргэж ирэх мэдээрлээ. Маршал Чевсэн түүнийг санхүүгийн яамны дэд сайд улмаар сайдаар томилж 1940 онд 24 насндаа Монгол Ардын хувьсгалт намын ерөнхий нарийн бичгийн дараагаар сонгогдсноор Цэдэн балын 44 жилийн улс төрийн их замнал
Ийхүү эхэлжээ. Төрийн хүнд хэцүү ажил дарагдаж хаяа сэтгэл санаагаар унахад яалтч үгүй эцэг хүний нөмөр нөлөө хайр халамж дутагдж байснаа хэлэх хэрэгтэй байх. Харин тэр үед маршал Чавес нь л эцгийн минь оронд эцэг болж халуун дулаан үгсийг байнга хэлж хаяада хатуу ширэн үгсийг шилжигдэг байсан. Одоо бодохны маршал надтай яг л хүү шигийн харьсаж болохгүй бүтэхгүй байгаа юм байна уу? Аргэр амьдрал ах үй чинь яаж вэ гихшлэнгээр байнга санаа тавьдаг байж билээ. Маршал гаднаасаа их хатуу хүн шиг хэрнээ дотроо бол асар уян зөөлхөн хүн шүү дээ. 1944 онд маршал Чавесэн зөвлөлт холбоот улсад айлчлахад 24 настай зэдэн бол Сталинтай анх уулзжээ. Энэ тухай зөвлөлтийн гадаад явдлын яамны сайд Вячеслав Молотов зөвлөлтийн гадаадын удирдагчдыг өөрийн хүний гэж ихэд ялгадаг байсан. Дэлхийн 2 дугаар дайнаас өмнө зөвлөлтүүдэд өөрийн сэтгэл төрүүлж байсан Монголын удирдагчид л байлаа. Тэднийг дээд хэмжээнд хүлээн авч Сталин гэр орондоо дайлж цайлна. Залуухан зэдэн бол тэгэхэд маршал Чавесэнгийн хамтаар Сталинтай анх уулзсан. Албан ёсны уулзалтын дараагаар зочдыг оройн зоогт өрөхөд Сталины хамт Берия бид хоёр байлцсан. Сталин: "Нөхөр Чавесэнг бид сайн мэднэ. Тэр бол шалгагдсан сайн нөхөр. Харин зэдэн бол шинэ хүн. Тэгэхээр түүнийг өөрийн хэрхэн таниулахыг харцгаая. Тэр бидэнд өөрийн хүснээрэн хундаглаг" гэлээ. Ширээн дээр коньяк, дарс, арих, жижиг том хундагнууд гээд бүгд байлаа. Тэр удаан бодлогүйгээр гүрж коньякийг сонгон том хундганд бүгдэд нь дүүртэл хийж өгсөн юм. Үүний дараа Сталин: "Маш сайн. Зэдэн болвол манай үнэнч нөхөр юм байна. Лаврентий, чи түүнийг бүү оролдоорой" гэж анхааруулсан. Хожим үнэхээр Бериятай ямар ч асуудал үүсч байгаагүй. Зэдэн болж бидэнд сайн ханддаг байсан. Хатуужилтай их хүнлэг хүн хэмээн Молотовтай хийсэн 140 ярээ номонд дурсан ярьжээ. (1939 дугаар оны халах голын дайнд зөвлөлт Монголын зэрэг Японы эзэн хааны Квантууны аримыг бутнаар гэлээ. Зэдэн бол энэ үед зэрэг улс төрийн үзэл суртал дайны бэлтгэл хангаах ажлыг хариуцсан ажилласан байна. Зэрэг улс төрийн ач холбогдлын дэлхийн шийдвэрлэх их 5 тулдааны нэгэнд багтдаг халах голын тулдаанд Японы хүлээсэн ялагдал нь баруун хойш чиглэсэн Японы түрэмгийллийг өмнөд Аз руу эргүүлж улмаар 1941 дугаар оны 12 дугаар сарын 7-ны өдөр Номхон далай дахь Америк нэгдсэн улсын тэнгисийн зэргийн бааз Pearl Harbor-ыг Япончууд бомбогдсноор 2 дугаар дайн нь дэлхийн дайн болон хувирчээ. Үүний дээр халахын гол байгуулсан ялалт нь эх орны дайны үед зөвлөлтийн цэргийн хүчийг дорноос өрн рүү шилжүүлэн төвлөрүүлж Москваг Германы дайралтаас аврах боломжийг бүрдүүлж өгсөн түүхэн ач холбогдолтой юм. Эх орны дайны үед Монголын ард түмэн зөвлөлт холбоот улсад эд материалын тусламж үзүүлсэн цорын ганц улс юм. Монголын ард түмний хөрөнгөөр хувьсгалт Монгол танкын бригад, Монгол ард онгоцны эскадрил бүрэлдэж Берлин хүрсэн түүхтэй. Бүгд наримдах Монгол ард улсын сайдрын зөвлөлийн 1944 оны 4-р сарын илтгэлд дайн эхэлснээс идэвхтэй хүртэл фронтод 500 мянган агт 980 вагон мах хүнсний зүйл эсхий болон нэхий идэлвүхий 24.8 сая төгрөг буюу 78 сая рубль эд зүйл илгээлээ гэжээ. Хоёр дахь удаага маршал Чавесэн Сэдэн бол тэргүй тэтлөөлөгчд 1943 дугаар оны 1-р сарын 12-нд Москвагийн ойролцоох Новофаминск өртөөнд хувьсгалт Монгол танкын бригадыг улаан аримд хүлээлгэн өгсөн бөгөөд хувьсгалт Монгол танкын бригадад зориулан 2.5 сая төгрөг, 300 кг алт, 90 мянган алтан доллар Монгол ард эскадрилийг байгуулахад 2 сая төгрөг зарцуулсан байна. Дайны үед Монголын ард түмнээс зөвлөлт холбоот улсад хүргэсэн буцалтгүй тусламжийн хариут 1945 дугаар оны Яалтын гэрээгээр Сталин бүгд наримдах Монгол ард улсын статус кво буюу тусгаар байдлыг Америк нэгдсэн улс, Их Британи, Хятад улсуудаар хүлээн зөвшөөрүүлж Рузвельт, Черчилль нар гарын үсгээ зуржээ.
1945 дугаар оны намар маршал чойвлсан Цэтэнбалыг бүгд найрамдах Монгол Ард улсын засгийн газрын дэд сайдаар томилсон байна. 1947 дугаар оны 9 дугаар сарын 18-нд болсон Сталин Чойвлс нарын уулзалт дээр Монголд төмөр зам тавих тухай асуудлыг хэлсэн тухай Цэтэнбал өөрийн тэмдэглэлдээ ийхүү өгүүлжээ. Сталин ширээний араас хундагар гэж танайд зам тавьж өгнө үүний төлөө гэлээ. Маршал бид өөрөд ийм хүсэлтэн тавьж байсаа та дахиад арай л болоогүй гэдэг байсан шүү дээ. Сталин одоо бол өөр цаг. Маршал манайд хүч дутаж байна. Ялангуяа машин. Сталин бид өөрийнхөө хүчээр тавина. 1950 онд дуусах нь Чанкаши хүртэл сонсвол сонсч л байг гэжээ. 1949 оны 9 дугаар сард Сочид болсон уулзалт дээр маршал Чойвлс Өвөр Монголыг бүгд найрамдах Монгол Ард улстай нэгтгэх асуудлыг Сталинад дахин дэвшүүлэн тавьжээ. Энэ тухай Цэтэнбал өөрийн тэмдэглэлдээ Сталин хэлсэн Монголчуудыг нэгтгэж хятадын харьяанд автоном эрх олговол ямар вэ гэдэг асуудлаар Мао Цзэдун бидний саналыг асуусан юм. Бид бүгд найрамдах Монгол Ард улсын монголчууд тусгаар тогтнолдоо дассан юм. Зөвшөөрөх болов да Чойвлсантай ярилдаа гэж хариулсан. Маршал Өвөр монголчууд угсаа гарвал зан заншлаар бидэнтэй нэгэн адил монгол хүмүүс. Тиймээс харин тэднийг бидэнтэй нэгтгэжхвэл сайнсан да. Сталин хятадууд одоо эх орноо чөлөөлөх гээд энэ тухай бодох завгүй байна. Нэгтгэх асуудлыг Мао Цзэдун зөвшөөрөх байлгүй дээ. Чухамхүү нэгтгэх асуудал та нараас өөрсдөөс чинэл шалтгаална. Энэ асуудлыг одоохондоо тавиад хэрэггүй болов. Ийхүү Сталинтай уулзах үрийг чойвлсан Өвөр Монголыг бүгд найрамдах Монгол Ард улстай нэгтгэх асуудалд дэмжлэг үзүүлэхийг Сталинаас хүсэж байлаа. Америкийн дэмжлэгээр Чанкаши хятадыг хөрөнгөтний замаар замнуулахыг эрмэлзэж байсан. 1945-49 оны хооронд Сталин Өвөр Монголыг нэгтгэх асуудлыг дэмжиж нааштай хариу өгч байсан боловч 1949 онд хятад Мао Цзэдуны удирдсан ардын хувьсгал ялж хятад коммунист улс болсон явдал нь Өвөр Монголын асуудлыг бүрмөсөн орхиход хүргэжээ. Эцэст нь Сталин Чойвлсанд та нар одоо байгаа газар нутгаан хэрхэн авч үлдэх дээрэн санаа зов. Өвөр Монголыг эргүүлж авна гэвэл хятадтай дайн хийхэд хүргэнэ. Үгүй бол чи над асуудлаа надтай ус Мао Цзэдунтэй яригээд цэг тавьжээ. Сталин Мао Цзэдунараас гадна Ялтын гэрээгээр Монгол улсын тусгаар байдлыг хүлээн зөвшөөрсөн Рузвельт, Черчилль нар хүртэл Орос хятадын дунд тусгаар их Монгол улс сэргэн тогтнохоос имиж байсныг түүхэн баримтууд гэрчилнэ. Гагцхүү нэгдсэн Монгол улсыг сэргээн байгуулах нь маршал Чойвлсны насан эцэс хүртэл төмөлсөн хүсэл байсан бол Монгол улсыг хятадын бүрэлдүүнд оруулж явах нь Чанкаши, Мао Цзэдун нарын насан туршийн бүтэншгүй мөрөөдөл байжээ. 1956 дугаар оны 2 дугаар сарын 24-нд Кремльд Микоянтай хийсэн уулзалтын тэмдэглэлдээ Цэтэнбал Микояна ярьсан. Мао Цзэдун бүгд найрамдах Монгол Ард улсыг бүгд найрамдах хятад ард улстай нэгтгэх асуудлыг бидэнд 2 удаа тавьсан. Нэг нь 1949 онд намайг хятадд очиход нөгөөх нь 1954 онд Хрущев Булганин биднийг айлчлахад бид хариулахдаа энэ асуудлыг монголчууд өөрсдөө шийдэх ёстой гэсэн. Хятадууд энэ асуудлаа та нарт тавьдгүй гэж Микоян надаас асуухад би үгүй гэж хариуллаа. 1937-оос 84 оны хооронд Цэтэнбалын хөтөлсөн хувийн тэмдэглэл нь түүний дотоод ертөнцийг нээхэн дээр манай улс орны түүхэн замлын ховор баримтуудыг агуулсан түүхийн үнэтэй их сурвалж болон үлдэжээ. 1961 дугаар онд нэгдсэн үндэсний байгууллагад гишүүнээр эсэх хүртэлх 1930-аас 60 оны хоорондох цаг үед Хятад Орос хоёрын геополитикийн бодлого манай эсрэг ганцхан алхам хөдөлгөөс Монгол улс дэлхийн газрын зураг дээрээс арчигдах төгшүүрт 30 жил байсныг Цэтэнбалын хувийн тэмдэглэл гэрчилнэ. Ингэж гадныхан Монголын тусгаар тогтнолд далдуур занал хийлсээр байхад дотоод донч мөн ийм санаархагч нар идэвхтэй ажиллаж байжээ. 1950 дугаар оны 8 дугаар сард Авирмит, Бадарч, Галбадрах, Төмөрөчөр, Дүгэрсөрөн, Цэнд нарын нэр бүхий сэхэднүүд Чойвлс Цэтэнбал хоёртой захидлыг бичиж
Монгол улсад социалист нийгмийг бүрэн байгуулахын тулд материал техникийн хүчирхэг баазтай байх ёстой. Тийм баазыг бидэнд дагагсах нь зөвлөлтийн аж үйлдвэр тавьж өгөх ёстой. Гэхдээ бид зөвлөлт холбоот улсын бүрэлдэхүүнд багтан орсон тухайд тийм баазтай болж чадна. Нэгэнт учрын болоход манай улс өөрийн амьдрал ба хөгжлийн шаардлагаар эрт орой хэзээ боловч тэрхүү холбоонд багталцсан орхон гарцаагүй болж ирнэ гэжээ. Тэдний энэ үзэл баримтлал санаа бодлыг Маршал Чавесын зэмлэн буруушааж төр улс нь устдаваас үндэстэн яст нь устдах болно хэмээн эрс няцааж байсан баримт вэ. 1953 дугаар онд Иосиф Сталин нас барсан тул түүнийг оршуулах эсэлд оролцохоор Цэдэн балыг явахын өмнөхөн Сэнд Төмөрчин нарын 6 сэхэтэн 2 дахь удаан улс төрийн довжоонд зөвлөлт холбоот улсад дагаар орохыг хүссэн захидал бичжээ. Гэвч Цэдэн бол ямар нэгэн хариу өгүүлгүй өнгөрч байсан байна. Зөвлөлт холбоот улсын дипломатч түүхч эрдэмтэн Михаил Капица Цэдэн бол Москва руу нисгийхэн өмнөхөн хэрхэвч ийм тогтоол гаргаж болохгүй тухай шийдвэр өгсөн хэмээн тэмдэглэн бичсэн байдаг. Юмжагийн Цэдэн бол зөвлөлт холбоот улсад нэгдэж орох гэсэн бодлоос эрс татгалзаж Монгол улсынхаа тусгаар тогтнолын асуудлаар гуйвшгүй хатуу байр суурьтай болсон байна. Монголыг өөрийн болгох гэсэн хятадын алсын бодлогод няцаалт өгөхийн тулд Монгол улсын тусгаар тогтнолыг дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрүүлж нэгдсэн үндэсний байгууллагад гишүүнээр элсэх эрхэм зорилгыг биелүүлэх түүхэн том асуудлыг Маршал Чавесын Цэдэн балд үлдээсэн байлаа. Үүний тулд нэгдсэн үндэсний байгууллагад Монгол улсыг элсүүлэхийг тууштай эсэргүүцэж байсан бүгд наримдах хятад улстай эв зүгэн олох нь нэн төрүн тавигдж энэхүү драматын асуудлыг Цэдэн бал улс төр дипломатын нарийн ухаан мэрэгэн бодлогоор шийдэхэд зоригтой алхам хийж хятад улстай хөлийн албан ёсны гэрээ байгуулах саналыг хятадын удирдлагчдад уламжилсан Монголыг нэгдсэн үндэсний байгууллагад элсэхэд хятадын байр суурийг нааштайгаар эргүүлэх огтур нөхцөл болж өгчээ. 1961 дугаар оны 10 дугаар сарын 27-нд Монгол улсын төрийн далба нэгдсэн үндэсний байгууллагын төв байрны гадаа мандлаа. 1962 дугаар оны 12 дугаар сарын 26-нд Цэдэн бол бүгд наримт хятад улсад айлчлан Мао Цзэдунтэй хэлэлцээр хийж хөлийн гэрээ байгуулахад юмжаагийн Цэдэн бол хятадын ерөнхий сайд Жон Лайнер гарын үсэг зурлаа. Их захтай зүс. Танайхныг бид нэр гаргаж ирсэн. Тэгэхээр одоо бид нэр төлнө гэж. Би Монголд байж байгаа. Тэгэхээр төлөх юм бол одоо танай хаттай чинь монголчууд бүтэн эзэж яваад хэдэн зуун дараалсан шиг байна. Тэгэхээр бид бас төлөх нь яаш үү гэж. 1962-оос 64 онд 4700 км хөлийн шугамыг газар дээр нь тогтоом тэмдэглэж 639 тэмдэг усгаж протокол үйлдэн баталгаажуулжээ. Цэдэн бол 1946 дугаар оны 6 дугаар сарын 24-нд бүгд наримдах Монгол ард улс нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн болох өргөдлийг өргөн барихаар анх Нью-Йоркт ирж байсан бол 21 жилийн дараа ийхүү нэгдсэн үндэсний байгууллагын албан ёсны гишүүн улсын төрийн тэргүүний хувьд эргэж ирсэн байлаа. Ийхүү Монгол улс 1960 оны ихээр тусгаар тогтнолоо дэлхийн хэмжээнд баталгаажуулж 1962-оос 1984 оны хооронд 5/50-ийн 102 улстай дипломат харилцаа тогтоож олон улсын 60 гаруй байгууллагад гишүүнээр элсний дотор 1962 онд эдийн засгийн харилцаанд тусалцах зөвлөлийн гишүүн болсноор удаах 20 жилд Монгол улсын аж үйлдвэр жилтийн 90 үе эхэлсэн билээ.
Дунд зуунаас социализм шилжиж байгаа тийм агуй хуйлсэд алдаа ноцтой дутагдал гарах нь зайлшгүй. Тийм алдаа дутагдал гарсанд гайхах биш, харин тэдгээрийн харьцангуй баг гарсанд гайхах хэрэгтэй. Манай хөгжлийн явцыг тэдгээр алдаа дутагдал бус агуй их ололт амжилт тодорхойлж байна. Юмжагийн цэдэн бол 1981 он. Монгол төрд улсыг 44 жил гар тэргүүлэхтэй Юмжагийн цэдэн бол улс орноо хөгжүүлэх, ард түмний ажимдралыг дээшлүүлэн соёлжуулах, улсын тус гар тогтнол батлан хамгаалах хүч чадлыг бэхжүүлэх, олон улсын нэр хүндийг өндөржүүлэхэд өөрийн ухамсарт бүх амьдрал авьяас чадвар, оюун бэлгэн зориулсан гарамга удирдагч төдийгүй чадварлаг эдийн засагч байсан. Түүний явуулсан эдийн засгийн бодлогын цөмд Монгол улсын хөнгөн ба хүнсний үйлдвэрийг байгуулан хөгжүүлж, өргөн хэрэглээний бараа, удаажхан бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээг бүрэн хангаж чиглэгдэж байлаа. Дархан, чойбсон, эрдэнэт, хөтөл, багнуур зэрэг хүнд аж үйлдвэрийн төвүүд бий болж, Цэдэн болын байгуулсан уулын баяжуулах эрдэнэт үйлдвэр нь 21-р зуунд Монгол улсын гадаад экспорт ба нийт валютын 80%-ийг бүрдүүлж, эдийн засгийн хямралын хүнд ивэрх үед Монгол улсыг тэтгдэг амин сүнс нь хэвээр байгаа байлаа. 1950-аад онд монголчууд бүгд бичиг өсгөлтөн болж ЮНЕСКОгийн шагнад хүртлээ. 1940 онд 750 мянга байсан хүн ам 1984 онд 2 саяд хүрч спорт соёл урлаг дэлхийн тавцан танигдж, манай дүүрийн алдарт дуучид бүрөвдөрж, загд сүрнээр дэлхийд гайхагдж байлаа. 1981 онд Монгол хүн анх сансарт ниссэн түүхэд үйл явдал чухамхүү энэ үед л тохиожээ. Манай ард түмнээ төлөөлөж анх удаа Монголын иргэн хүн сансарт нисэх гэж байна. Энэ бол манай ард түмнээ түүхэнд онцтой төлөөлөлттэй юм хэрэг юм аа. Москвагийн цагаар 17 цаг 59 минутад сансрын союз 39-ийг хөргөлөө. Хөлгийн дараа Зөвлөлт холбоотын баатар Владимир Жанибеков баримт Монголоор тулсын иргэн жөгдөр дэмдийн бүрэрэг чанарын бүрэлдүүнтэй олон улсын баг хөлгийг жолоодож байна. Монгол улсын тусгаар тогтнолыг бэхжүүлэх, олон улсын нэр хүндийг өндөржүүлэхэд явуулсан ухаалаг бодлогын үнэлж, Юмжагийн цэдэн болд 1961 онд хөдөлмөрийн баатар, 1966 онд улсын баатар, 1979 онд улсыг бодлон хамгаалах зөвлөлийн дараагаар томилогдоход бүгд наримдах Монгол ард улсын маршал цол олгожээ. Өдөрдөгч маань хов хүний хувьд ямар зан чанартай байсныг манай ард түмэн тэр болгон сайн мэддэг. Тиймээс цэдэн болын хувийн тэмдэглэлээс дараах зүйлийг хүргэе. Жилийн өмнө би нилээд чармайлтай хүн байлаа. Хүмүүс хийдими юм ярих, инээж марсгнахад миний дургүй хурж, замбраагүй байдлын өчүүхэн илэрлдэж уур хүрдэг байлаа. Гэтэл өнөөдөр өөр зүйл. Хайш яаш, санаа амарлангүй байдлын элемент надад байгааг би олж харлаа. Заримдаа аар сар зүйл дээр зарчим алдах, хариуцлагатай ноцтой асуудлыг зүгээр нэг тоглоом тохуу болгоод өнгөрөх болсон байх юм. Миний шүүмжил чанар, аливаа жижиг зүйлдэж гэрхай ханддаг чанар хаашаа алга болов?
их санта өөрийгөө яаж ч дөвийл гэж боддог хүмүүсийг би ерөөсөө төвчдөггүй билээ. Бидэнд улс орон ард түмний хувь заяаг итгэж найдсан юм. Өөртөө хатуу шаардлага тавьж тэмцэх, улам бүр тэмцэх. 1940 оны 4-р сарын 8-нд намайг намын ерөнхий нарийн бичгийн дарга болсон орой маршал Чавесан тамхилаач хэмээн нэг тамхи өгсөн юм а. Тэр өдрөөс хойш тамхинд нэлээд орчихсон. Өдөр бүр олон орон татаж ажил хийх явцдаа байнга сорсоор байгаад сурчсан байсан. Гэвч би хизээч тамхи татаж байсан дан харамсдаггүй. Эр хүний хийдгийг л хийсэн гэж боддог. Харин 1961 оны 4-р сарын 23-ны өдөр Гагарин сансарт ниссэнд Монгол хүний хувьд өөртөө нэг зүйлээр тэмдэглэе гэж тамхиан хайсан юм. Би тамхитай 21 жил нөхөрсөн хүн шүү дээ. Нөхтөн муулна гэдэг тун тоогүй хэрэг. Тэр тусмаа нэг зорилгодор нэгдэж, нэг үсгийн төлөө зүтгэж яваа нөхтөн ил далд ямар ч хэлбэрээр муулан ховлох нь хүний хамгийн адгийн шинж. Надад алт шиг хэдхэн сайхан найз бий. Тэд намайг хизээч даргын хүндэлж худал нүүр гаргадаггүй. Энэ ширэнд бид хоёр чинь хамт оюутан байлаа шүү дээ. Ангар мөрний эрэг дээр нэг лонх пи барьж хаад цаашдаа тэгж амьдран ингэж амьдран гихчлэн их л том зүйл ярьдаг байж билээ. Сайхан ч цаг, сайхан ч нөхөд. Өнөөдөр хүртэл намынхан жолоодлого ард түмнийхэн дуудлагаар та нөхөдтэй гар нийлэн бүтээсэн бүтээн байгуулалт маань баатрын хэмжээнд хүрсэн үгүй юу гэдэгт би их хэрэгэлцдэг. Гэтэл дахин надад баатар цол олох тухай улс төрийн төвчөө санал дэвшүүлсэн байна. Нэг удаагийн баатрын хэмжээнд хүрээгүй байгаа хэмээн өөрийн голж буй миний бие хоёр дахин улсын баатар цолыг хөтөж дийлэхгүй болно. Баатар хүн нэг л төрдөг. Юмжагийн цэдэн бол 1981 он. Монголын өр хүүхдүүдийн сайн сайхны төлөө Анастасия Ивановна Филатовагийн байгуулсан гавья асар их юм. Түүний дайчин ширгуу бүтээлч үйлсийн үр дүнд Улаанбаатарын төвд хүүхдийн цэцэрлэгт хүрээлэн бий болж 1961 оны 7 дугаар сарын 10-нд нээлттэй хийсэн. 1972 онд түүний санаачилгаар хүүхдийн төлөө фонд байгуулагдаж манай орны 18 аймаг дархан Улаанбаатарт 62 цэцэрлэг ясал барьж өгсөний дээр залуу техникчдийн ордон, гэрэлх ёслолын ордон, хүүхдийн ордон, залуучуудын ордон, усан бассейн, хүүхдийн сүүний үйлдвэр, хүүхдийн төв эмнэлэг зэрэг соёл боловсрол, эрүүл мэндийн цогц барилгуудыг 1972-оос 84 оны хооронд барьж байгуулсан билээ. Филатовагийн үйл хэргийн охин лай болсон олон улсын найрамдал цусланд Сумогийн хаврага давд оржин санаачилгаар Анастасия Ивановна Филатовагийн хөшөөг 2012 онд босгожээ. Түүний эрх дарахыг ашиглан өөрсдийн хүсэл бодлыг үсэлдүүлж, алдар цол олж явсан зарим хүмүүс байсныг манай ард түмэн сайн мэднэ. Он жил улиран одсоор тэр бүгд түүх болон үлдсэн ч хойч үедээ бид түүхэн үннийг өгүүлж, буруу зөвийн дэнслэн үнэн зөвөөр хүргэх ёстой. Эцсийн эцэст Филатоваг Монголын ард түмэн шүүх ирэхгүй юм. Түүний байгуулсан үйлс бүтээл нь Монголын хөрсөн дээр үлдэж манай ард түмний оюун бодолд хүндлэгдэн мөнхөрчээ. Цэдэн бала өөрийн төрсөн нутага давстуулан Оросуудад худалдсан зөвлөлт холбоот улсын харьяан дэлсэх санаатай байсан хэмээн Монголын төрд Цэдэн балын байгуулсан гавья зүтгэлийг үгүйсгэгч хутган өмүүлэгч нар гүтэгдэг байсанд түүх нэгэнтээ няцаалт өгсөн. 16 настай Цэдэн балыг Эрхүүгийн санхүү эдийн засгийн дээд сургуульд оюутан байх үед давстуулыг 1932 онд Туваагийн нутагт шилжүүлсэн түүхтэй. Тиймээс Цэдэн бол давстуулын энэхүү асуудалтай ямар ч холбоогүй юм. Харин энэ газар нутгийг эргүүлэн авахын тулд Цэдэн бол 1958 онд
88 квадрат метр газрыг ямар тач өөрийн хөөцөлсөний дүнд эргүүлэн авсан байна. 1976 оны 7-оос 10 сарын хооронд зөвлөлт холбоот улстай хилийн хэлэлцээр хийх явцад газар нутгийн маргаантай хэд хэдэн чухал асуудлыг шийдсэн бөгөөд үүний дотор давс дуулыг эргүүлэн авах асуудлыг Цэдэнбал дахин сөхөн тавьжээ. Хэлэлцээрийн үр дүнд санал зөрүүтэй байсан нийт 822 квадрат километр газрын 702 квадрат километр буюу 85% нь зөвлөлт холбоот улсаас Монголд эргүүлэн өгчээ. Гагцхүү 1932 онд Туваатай 1958 онд зөвлөлт холбоот улстай байгуулсан хилийн гэрээний дагуу давс дуул Оросын талд үлдсэн бөгөөд Цэдэнбал хожим давс дуулыг бүтнээр нь эргүүлэн авах талаар дахин хөөцөлдөнө гэжээ. Зөвлөлтийн известиясны нэр сэтгүүлч Шинкарио Монгол улсын төрийн тэргүүний хувьд та эх орныхон юугаар нь илүү бахархдаг вэ гэж асуухад бүгд наримт Монгол ард улсын төрийн тэргүүн хэмжээгийн Цэдэнбал эх орныхон ширхэг эснээс эхлээд уул ус ургамал амтан гээд бүхий л зүйлээр нь би бахархдаг. Гэхдээ дөрвөн үйлрлийн элдв аашинд нийцүүлэн амжиргаагаа нь залгуулж байгаль дэлхийтэйгээ шүтэн барилдлагатай явсан өвөг дээдэс ард түмнэрийн би хамгийн ихээр бахархна гэжээ. (1980-ад оны босгон дээр Кремльд уур амьсгал өөр болсон байлаа. Хөдөөнөөс дуудагдж ирсэн Михаил Сергеевич Горбачев үзэл суртал хариуцсан гол хүн болжээ. Өөрчлөлтийн шинжилэлтийн далдын санаа агуулсан энэ хүн 1981 онд Монгол Ардын хувьсгал намын 18 дугаарыг хуралд оролцохоор ирэхдээ Монголын удирдлагад өөрчлөлт хийх бодол өөрлөн буцжээ. Цэдэнбалыг 1984 онд Москвад амархаар явахад хамт байсан түүний комиссар Хурандаа Нанзад Монголын ба зөвлөлтийн удирдагчдын хоорондох учир битүүлэх хувилдаанаар Цэдэнбалыг огцруулах үед явдал өрнөж байсныг би сүүлд анзаарсан юм. Энэ хувилдааныг зөвлөлтийн зүгээс Громыко Горбачев, Монголын зүгээс Батмунх, Молон Жамцнаар удирдах байсныг би олон талаас нь олж мэдсэн. Энэхүү ажлыг зохион байгуулахаар элчин сайд Павлов, улсыг аюулаас хамгаалах хорооны төлөөлөгч Радченко нарыг Монголд томилж тэр хоёроор дамжуулан тэд Цэдэнбалыг огцруулах үйл ажиллагаагаа явуулж байсан хэмээн тэр цаг үед нийгмийн аюулаас хамгаалахын яамны сайдаар ажиллаж байсан Сономын Лусан гомбын дурсамж намд гэрчлэн өгүүлжээ. Цэдэнбалыг зайлуулахад шалтгаан хэрэгтэй байлаа. Тиймээс тэд түүний ой санамжтай холбоотой асуудлыг шүүрэн авч Кремлийн алуурчин хэмээн алдарсан эмч Евгений Чазовыг элсүүлэн авч хувилдаан зохиожээ. Халах голын 45 жилийн ойд эргэж ирж оролцсноо гэсэн тооцоотойгоор Цэдэнбал 1984 оны наадмын дараа Москвад амархаар одлоо. Харин тэнд очингууд нь үнэн хэрэгтээ баривчилжээ. Амь насанд онц аюултай өвчин туссан гэдэг оншийг Чазов тэр дорн гаргаж урт удаан эмчилгээ хэрэгтэй гэсэн хуурамч дүгнэлт гаргасан байна. Энэ мөчөөс хойш хууль явдал харин Монголын ард түмний хувьд 44 жил төрийн жолоог барьсан удирдагчаан хүний нутагт цөлж, цөхрүүлж, бүх алдар цолыг хурааж, ад үзэж, амьдаар нь тамлан зовоосон гашуун түүхэн сургамж болон үлдсэн билээ. Миний бие их турж байна. Хотоодон дотор нэг л юм байна. Энэ л миний насыг хөнөөж мэдхээр байна. Эртхэн шиг л нутаг усаж ясаан тавьж санаа амармаар байна. Холбогдох хүмүүст миний хүсэлтийг дамжуулаач. Миний сүүлчийн хүсэл бол зөвхөн нутаг усах. Эх орондон очиж амар чимэр байж байгаад насан эцэслэмээр байна. Элчин сайдын яамны нөхөд миний хүсэлтийг хүлээн авч шийдвэрлэж өгнө гэдэгт маш их итгэж байна. Нөхөр минь чи намайг хизээ эмнэлгээс гаргах гэж байна. Би маш их зовж байна.
намайг энэ сэтгэлийн тамаас ангижруулж эх хоронд минь аваачаач хэмээн Сэдэнбал комиссар Төмөрбаатар элчин сайд гүр бодон нараас хүсэж байжээ. Эх нутгам бэтгэрт лэн санаж эргэж ичхийн мөрөөдөл болсон Сэдэнбалд Монголын удирдагчаас туслах байтугай хэн ч утсаар ирээгүй байлаа. Филатовагийн эрэхэд арахаар далайлган бусдын авьяас билгийг золиосон байж алдар цол олж явсан түүнийг дагаж хуйлардаг байсан улсын дөрвжийн режимийн театрын хэдэн хүмүүсээс ядахта нэгэн чирэх болов уу туслах болов уу гэтэл үгүй байлаа. Монгол хүн чанаран улан дан гიშгэж жолоогүй тэрэг шиг болсон үе иржээ. Эх войны хариуд хар нүгэл хийвээс халуун нурамд шатах үе заахмайсан инжина шин хөх сударт өгүүлсэн хүний орш хуйн ойложээ. 44 жил Монгол улсыг удирдах Сэдэнбал эх орныхон тусгаар төгнөлийг дэлхийд тамгалж ард түмэндэн дураараа нүүх нутаг эдийн засаг жилдвэр соёл боловсрол шинжил ухааныг цогцлоож үлдээсэн бөгөөд хөгжингүй нийгэмд хүрэхэд дэвшлийн үүдийг нээж өгсөн билээ. Гэтэл 1991 онд Сэдэнбалыг нас барсны дараа түүний гэрээслийг нээж үзэхэд би хийж чадах юман гүйсэж чадаагүй нь тоогүй гэсэн ганцхан өгүүлбэрл бичиж үлдээсэн байлаа. Чингисийн тулган дассан галыг унтраах ёсгүй хэмээн Сэдэнбал загсан бол Сэдэнбалын төрөд байгуулсан гавьяаг Монгол улс мартах ёсгүй. Мартахыг хүсэгчд байсан ч түүхийг яаж арчих вүлээ?